Сайн байна уу? Таны 1800 тэглээ 24 сонсож байна. Сайн байна уу? 24 сонсож байна. Танд юу гар туслах вэ? За сайн байцгаана уу? Баярсайхан байна. Өнөөдөр та бүхэнтэйгээ маш сонирхолтой шинэ инновацлог төвийн талаар танилцуулах гэж байна. Энэ маань юу вэ гэхээр иргэд бид нэр төрөөс ямар олон үйлчилгээ биднэрт байдаг тухайга мэддэггүй. Тэтгэвэр тэтгэмжтэй холбоотой, эсвэл одоо хүүхдийнхаа мөнгөтэй холбоотой, эсвэл ажил эрхлэлт, хөдөлмөр эрхлэлттэй холбоотой гэх мэтлэн олон төрлийн үйлчилгээнүүдийг олон их сурвалжуудаас бид нар авах шаардлагатай болдог. Энэ төвөгтэй байдлаас бодоод бид нар хангалттай хэмжээгээр төрийн үйлчилгээгээ хүртэж чаддаггүй. Тэгвэл халамж, хөдөлмөр хамгаалал, хөдөлмөр эрхлэлттэй холбоотой бүх төрлийн үйлчилгээг нэгтгэсэн цоошин төв өнөөдөр нэгдсэн байна. Энэ бол Зайнаас Зөвлөн Туслах Төв буюу 1807-24 гэдэг төвийг манай хөдөлмөр нийгмийн хамгааллын яамн дээр цоошинээр нэвтрүүлсэн байна. Тэгэхээр энэ төвийн талаар яг дотроо ямар үйлчилгээг бид нар авч болохыг, ямар боломжуудыг бид нар шинээр олгож байгаа гэдэг талаар танилцуулахаар бэлтгэсэн байна. Ингээ хамтдаа орцгоё хэдүүлээ. За манайхаа одоо хэлээ 7 давхарт нь гараад ирсэн байна. Зайнаас Зөвлөн Туслах Төвтэй танилцъя. Энэ юм шиг нь хайгна. За сайн байна уу Арин зэсэдэ. Сайн уу Баярсайхан, ирсэн баярлалаа. За баярлалаа. Маш гоё юм инновацлог гоё шинэ төв нэгсэн гэж сонсоод тэгээ үзэгчдтэйгээ хамт би энэ төвд танилцах гад ирсэн байна. Тэгээд намайг хүлээж авч байгаад маш их баярлалаа. Тэгээд ямар ч үсэн 1807-24 гэдэг шинэ төвийнхаа талаар танилцуулахгүй. За манай Зайнаас Зөвлөн Туслах Төв маань өнөөдөр яаж бий болсон юм бэ гэхээр манай тусалсан маш томоохон байгууллагууд байгаа. КОВИД сар тахлын үед нэг ч гэсэн дуудлагыг бид нар алдах ёсгүй, нэг ч гэсэн үйлчилгээг бид нар цалгардуулах ёсгүй гэдэг үүднээс Зайнаас Зөвлөн Туслах Төвийг бол бий болгох хэрэгцээ шаардлага үүссэн. За мэдээж энд бол засгийн газар манай Японы засгийн газар бол маш том тусалцаа үзүүлсэн байгаа. Ерөнхий гол том санхүүжилттэй нөгөө талдаа бол НҮБХХ хөгжлийн хөтөлбөр бол маш том одоо бас дэмжигч санхүүжилттэй болсон байгаа. Нин ялангуяа өнөөдөр зорилтод бүлэг чиглэсэн одоо энэ дуудлагын төв буюу Зайнаас Зөвлөн Туслах Төвийн ач холбогдол нь их өндөр байгаа даа. Энэ олон улсын одоо тусламжийн юм уу тий одоо энэ логоны одоо тэмдэг байгаад байгаа. За энэ бол одоо дуудлага гэсэн утгатай одоо холбогдоороо гэсэн юм тохионы хэл байгаа. Тэгээд 0724 гэдэг маань өөрөө 7 хоногийн туршид 24 цагийн туршид одоо та холбогдож болно шүү гэдэг утгатай 0724. За тэгээд дуудлагуудыг бол бүгднийг рекорд хийж байгаа, тийм бичлэг хийж байгаа. Тэгээд манай ажилтнууд ажлын цагаар ажиллана. Ажлын бус цагаар ирсэн дуудлагуудыг бүгднийг нь одоо орхигдуулахгүйгээр ажлын цагаараа эргэж холбогдоод үйлчилгээгээ үзүүлэх байгаа. Зөв. Тийм. Тэгээд дээрэс нь зөвхөн утсаар холбогдохгүйгээр энэ бол мессежээр бас харилцаж болно, цахимаар байж болно, тийм. Видео кол байж болно, тийм. Тэгэхээр ямар ч хэлсэн одоо энэ төвийн бүх дэлгэрэнгүй одоо үйлчлэгнийх нь наривчлан одоо нэг бүрчлэн хэдүүлээ танилцсан. Манай ажлыг бас ингэ ойлгож бас бусдад түгээхээр ирсэн. Баярлалаа Баярсайхан. За одоо хэдүүлээ үйлчлэгийн өдрөө нэг нэгээр нь танилцгаад явцгаая. Сайн байна уу? Зайнаас Зөвлөн Туслах Төвийн ажилт номин заяа сонсож байна. Танд юугаар туслах вэ? За ингэ хэдүүлээ 1807-24 гэхийн шинэ дугаар буюу Зайнаас Зөвлөн Туслах Төвийн ямар байгууллагууд, ямар үйлчлэг үзүүлдэг, хэн үзүүлдэг талаар дэлгэрэнгүй танилццгаая нэг нэгээр заалцгаая. За хаанаас эхлэв? Хэлээ. Ямар ч байсан ногоо хуцаар нэг хэмжээнд нийгмийн даатгалын үйлчлэгийг үзэх шүү. Сайн байна уу? Сайн байна уу? За намайг Баярсан гэдэг. Батулга. За Батулга. Ямар одоо нийгмийн даатгалтай холбоотой үйлчлэгээнүүдийг шууд энэ дугаар руу залгаад эсвэл Viber-аар яриад та бүхнээс авч болж байна. За тэгэхээр нийгмийн даатгалын сангаас бол 5 тэтгэвэр тэтгэмж үйлчлэгээ үзүүлдэг байгаа. За үүнд тэтгэврийн даатгал, тэтгэмжийн даатгал, эрүүл мэнд, ажилгүйдэл, үйлдвэрлэлийн ослын даатгалын талаар манай операторууд бол мэдээлэл өгч байгаа. Зөв. За одоо хамгийн одоо түгээмэл хүмүүсийн асуудаг ч гэдэг юм уу эсвэл уучраа олдохгүй ч гэдэг юм уу тэндгүй ямар үйлчлэгээнүүд асуултууд байна. За тэгэхээр элбэг даатгал өрстөөс ирж байгаа асуултаас бол
ажилгүйдлийн даатгал их асуудалтай. За мөн сайн дурын даатгалууд бол их асуудал хэрхэн төлөх үү, яаж гэрээ байгуулах уу гэдэг асуудал их асуудалтай байна. Гадаадд байгаа монголчуудын нэг хамгийн том асуудал гэдэг шүү дээ. Нөгөө нийгмийн даатгалаа ингээд завсардуулчлаа. Энийг би төлмөр байна, сайн дураараа төлмөр байна гэх юм шууд танах болдог гэсэн үг. Тэгэлгүй яг уу гадаадд байгаа иргэд маань болохоор манай гар утасны аппликейшн болон даатгал зэгмээ сайтыг ашиглан гэрээ байгуулад төлж болно. За гэрээгээ байгуулад төлсөн бол гэрээнийхээ хугацаанд бол өхөн төлөх боломжтой байдаг. Зөв. За ингээд энэ төрлийн бүх мэдээллүүдийг асуусан иргэдийн асуултуудыг бүртгээд баримтжуулаад явж байгаа юм тийм бичлэг хийгдээд. Зөв. За хэдүүлээ дараагийнх нь. Чи сонирхолтой keyboard харагдчих. Сайн байна уу? За энэ ямар keyboard вэ? Энэ keyboard биш юм. Хүмүүс амдураад энэ баррel display гэдэг байна. Баррel display. Тэгэхээр энэ дэлгэцэн дээр байгаа юм өөрт чинь мэдрүүлж байгаа гэсэн үг байна. Тийм. За одоо брайль бичих гэж байдаг шүү дээ. Тэгээ кириллийг брайль руу шууд хөрвүүлж өгч байгаа юм төхөөрөмж. Тийм. За тэгээ иргэдээс ингээ асуулт ирэнгүүт нь та бас бүртгэж авах үүрэгтэй тий. Тийм дээр гомдол байна уу тий. Үгүй бол ямар үйлчлэгээ авах гэж бүх мэдээллүүдийг бүртгэж оруулна, хариулна. За тийм. Надад ийм асуулт байна. Одоо ингээд ажилласаа би гарчлаа, эсвэл халагдчихлаа. Тэгвэл одоо тэр нэг итгэмж авдаг юм шиг байлаа шүү дээ тий. Усаас тэгэхээр тэрийг одоо яаж авах нөхцөл бүрдгийг би хаанаас авдгийг шууд танил руу залгаад өөртөө чи ярьж болно гэсэн үг тий. Нийтдээ 24 сар ажиллаж нийгмийн даатгалын шимтгэлийг төлсөн байх хэрэгтэй ажиллаж шүү. Сайн дураа оруулж хамтураад байдаг байхгүй. За ажиллаж төлсөн байх хэрэгтэй. Түүнээс сүүлийн 9 сарын тасралтгүй байх хэрэгтэй. Тэгээд тушаал их бариад иргэний үнэлэх байхад та өөрийнхөө иргэний үнэлэхнийхээ харьяа нэгэн даатгалын хэлц тандаад асуудлаа шийдвэрлэлээ гэсэн үг. Зөв. Тэгээд тэрийг бүгдийг зааварчилгаар аль дүүргийн хаана байгаа гэдэг бүгдийг хэлээд өгөөд асуудлыг шийдэж байна шүү дээ. Тэгээ эн чинь бүртгэж чинь энэ систем дээр. Энэ дээр систем дээр бүртгээд хариуцнаас бүртгээд За маш их баярлалаа. Сайн байна уу? За энэ ямар бичлэг авч байгаа вэ? Ямар видео ороод үлдсэн байгаа те? Энэ сонсогдсон бичлэгтэй иргэдэг. За. Хэрэгтэй миний даатгал. Итгэвч итгэж бүгдийн талаар хэмжээ. Тэгээ та тохооны хэлээр шууд яриад. Нийгмэрч баг шүү. За. За одоо ямар бичлэг авч байгаа юм? Юу асуух хэлээ. Сайн байна. Сайн байна уу? Би төрийн байгууллагад ажил хийдэг. 3 ийм шимтгэл авч байна. Надаас энэний талаар асуух гэсэн нийгмийн даатгалын шимтгэл хүн амын орлогын албан дотор эрүүл мэндийн даатгал гэсэн ийм 3 шимтгэл авч байна. Энийг цалингаас нь. Тийм байна. Би хөгжлийн бэрхшээлтэй. Тэгээ төрийн байгууллагад ажилладаг. Энийг ингээд судалж авах нь зөв үү буруу юу гэж асууж. За. Баярлалаа. За ямар ч байсан ингээд нэг иргэний асуудлыг шийдвэрлэжлээ. Тэгэхээр одоо юу гэдэг Монгол улсад тэгээ бараг 10% ярианы сонсголын бэрхшээлтэй хүмүүс байдаг гэж би сонссон байна. Тэр хүмүүс маань шууд дуудлага цэгийн одоо вебсайт олон суугаар тусалж байгаа нэг вебсайт байгаа. Тэгэхээр дуудлага цэгийн рүү орохдоо дунд нь хандшгүй нэг товч байгаа. Тэр товчийг дараад шууд манай хэмжээчтэй маань прототиптай маань ажилтнуудтай маань холбогдоод зөвлөгөөг авах боломжтой байна. За танаас одоо гэр бүл хүүхэдтэй холбоотой ер нь ямар шүү төрлийн асуултуудыг иргэд асуух боломжтой, ямар зөвлөгөө үйлчилгээ авах боломжтой та тэрийг тайлбарлаач. За гэр бүл хүүхэд залуучуудын чиглэлээр бүхий л асуудлаар бол манад бол хандаж болно. Хөгжлийн чиглэлээр, хамгааллын чиглэлээр, сэтгэл зүйн чиглэлээр, дугуйлан, явсыг зөв бүхэл төрлөөр. Танд баярлалаа. Гайхамшигтай. Одоо шууд 1800 07 24 эсвэл дуудлага юм байна. Эсвэл Viber ч юм уу. Энэ сувгуудаар та түрүүнд хэллээ те 21 аймаг хөдөө орнуудад гадаадд байгаа монголчуудыг хаанаас чамаагүй 24 цагийн хугацаанд бүх төрлийн одоо саяны ярьсан үйлчлэгээнүүд байгууллагатай холбоотой үйлчлэгээнүүдийг авах боломжтой юм байна. Гайхамшигтай юм гоё шин сувг нэгдсэн байна. Олон одоо иргэдийг хүссэн газраас нь хүссэн цагт нь одоо төрөөс үйлчлэгээ авах тийм боломжийг нь зогсоохгүй байлгах юм гоё шин төвийн талаар үргэлжлүүлж хэдүүлээ танилцсан. Гэхдээ тэрнээс өмнө хэдүүлээ энэ төвийн одоо хэрэгжилтийг нь гүйцэтгэлийг нь санхүүжилтийг нь хийгээд хамтран ажилласан нэгдсэн үндэсний байгууллагын төлөөлөгч болон сайдтайгаа богинохоо яриа өрнүүлж.
All right, now I have two guests from here, one from the UNDP who implemented this project, Miss Elaine, and then our minister, ХНХЯ. So I would like to talk about why we implemented this project and what is their primary goals in the future moving forward. Thank you very much. Yeah, thank you. Yeah, so I want to ask you, first of all, I want to thank you guys for implementing, helping, working with this ministry and then implementing this project. So what is your primary goal? What did you see? Where did the need come from? And I want to hear those. Sure, thank you very much. The need actually came from the COVID-19 pandemic and realizing that there should be a very good system to reach out to vulnerable populations in order to provide social protection services. So we saw that due to the lockdown and people not having access, that it would be important to build up a system to allow this access electronically, digitally. Yeah, definitely, yeah. So Miss ХНХЯ, so you have these services before, right? So with this new introduction of the more innovative, more digital solutions, I think we can reach out to more people who are like left behind previously, right? So we want to hear your opinion as well. Yes, the most unique part of this call center is that it is kind of unified all agencies that we are responsible for. We are having agency for disabled people, the agency for children and family care, agency for social protection, and the agency also for social insurance. So all those four have actually their own lines, their own call centers and their own workers. And now we are having one unified call system, and it is recorded, so the people who are having troubles, even during the night, they can call and leave the message, so the people who are working here can reach them out the next day, working day. And it's that's why it's called 1800-0724. Yeah. So it's 7 days, 24 hours. Yeah, that's a very good number. And also we are having sign language to call, to connect. And we are having also workers working here for disabled people. So sign language, also texting and so on. Yeah, I think it's very beautiful because the government is like centralizing, unifying all the services to make it simpler. Because it's like there are so many services that citizens can have, but they can't have because it's very complicated, right? I think this center will make it a very simple one-step shop for them. You know, they can have the services from anywhere, anytime. The ease of access is really important, that everything is centralized, it's simplified, it's through normal technology that people have using their mobile phones or communicating through calls. whatever they have at their disposal, right? Whether they have the Facebook or just the phone, even they don't have the text messaging, etc., or the website. So the one last question I want to ask. So what is like difference in terms of the target audience, like that those who are reaching to eMongolia or 1111 versus 1800-0724, right? The most difference might be for that we are having service for disabled people, first thing. And the other thing is that people reaching out to 1111, they are reaching out for all government services. And this is for our services, Some people, when they want to ask something about the ministry or about social insurance, social protection, other services that actually the ministry is responsible for, they are searching for phone number, and they are calling, and sometimes we lose call, and sometimes it's difficult when you have for each agency a separate number. And now, since we are having one unique number, we won't lose any call, and all the services that we are providing will be centralized. I think it's also important because this is targeted really for people who need the most services and support. It's not a broader one, and so it really, the access through the social workers to provide this information to the population will give them a direct access for direct support, and I think that's very important through this system. Even we are not answering in person, we are recording it and we will connect back. Right. I love the words like
inclusive, affordable, accessible. I think those are the things that the whole country should focus on. Whatever project we're implementing, we shouldn't just target the main audience, but also those who are left behind, right? I think that's why it's beautiful. Thank you very much. Sure. Yeah, and then hopefully you guys, the two organizations, will implement more projects to help make the public services more available. Okay, thank you very much. And then I want to hear your final thoughts and then maybe some future outlook on these initiatives. Sure. Yeah, I would like to thank, in particular, the government of Japan because they provided the entire financing for this project. And without that, it wouldn't have been possible to do this. So considering, again, the COVID-19 situation and the support of the government of Japan, it's been very helpful to be able to initiate this project in such a short time period. And also the UNDP project team and the ministry, of course, collaborators have put a lot of effort into do this in a basically 6 to 8 month period. So it's quite phenomenal what has been achieved. Impressive. Yeah. Thank you. Sure. And I, of course, would like to appreciate your support. Thank you very much for always being there for government of Mongolia as also for our ministry. Also express my sincere gratitude to government of Japan for being so helpful and always being there for Mongolian people. Thank you for Japanese people for support given to Mongolia. And of course, as I was previously Chief Statistician of National Statistical Office of Mongolia, and we have collaborated there really a lot. And we know that all the data that we are having here, all the calls will be recorded and also analyzed. What kind of support people need, where are the problems, and what we can do for achieving better lives for the people, so we would have better policies. So yeah. So data will be the goal for the next move, right? And this is the enabler for that. Thank you very much. За ингээд хэдүүлээ дараагийнхаа бусад үйлчлэгээнүүдийг сонирхохоор оператортойгоо уулзъя. Thank you very much, ladies. За ингээд уг төслийг хэрэгжүүлсэн эцэг үүсний байгууллагын хөгжлийн газрын төлөөлөгчтэй яриагаа хийчлээ. Одоо хэдүүлээ үлдсэн дахиад 3 төрлийн байгууллагын үйлчлэгээ байгаа юм. Тэднэртэй танилццгаая. Сайн байна уу? За баярсайхан. За та яг ямар зөвлөх үйлчлэгийг хүмүүст иргэдэд үзүүлж байна? Би нийгмийн халамжийн чиглэлээр зөвлөх үйлчлэгийг иргэдэд үзүүлж байна. Нийгмийн халамжийн чиглэлээр 71 төрлийн үйлчлэгийг одоо энэ чинээс зөвлөн туслах үйлчлэгээр шууд зөвлөн туслах үйлчлэгээр явж байна. Бусад иргэдийг үйлчлэгээ амжиргаа дэмжих зүйлөөрөө шаардлагатай дүүрэгтэй болгох иргэдийг дүүргүүр мэрэгчлэлтээр шууд эндээс нь холбож өгөөд иргэд хариуг нь аваад иргэнтэй холбогдож хариуг нь хэлж байгаа. За ямар ч байсан иргэнийхээ асуудлыг бүрэн шийдээл дуусгаж байгаа юм байна тий. За хамгийн их асууддаг одоо үйлчлэгээнүүд ч юм авдаг үйлчлэгээнүүдийн одоо эхэнд юу орж байна? Байнгын асрал хэмжээг хэрхэн яаж авах вэ? За бортоо сертификат хөнгөлөлт тусламжийг хэрхэн яаж авах вэ? Хүүхдийн мөнгийг яаж хэрхэн авах вэ? Халамж системд хэрхэн холбогдох вэ? Халамж системээр одоо хэрхэн үйлчлэгийг авах вэ гэдэг заавар зөвлөгөөгөл хөтлөж авч байгаа. Гайхамшигтай. Одоо ингээ надад яг хувийн нэг юм асуудал байгаа байхгүй. Тэр нь манай ах одоо чинь Солонгост амьдардаг тий. Тэгээ яаж юм гэхээр төр ажиллаж байгаа амьдарч байгаа. Тэгээ одоо хүүхдийнхаа мөнгийг гадаадаас яаж авах вэ гэдэг асуултыг чинь та шууд хариулах уу? Шууд хариулна. Одоо халамж системээр тухайн өөрийнхөө иргэний үнэлгэний хуулбар хүүхдийн төршин гэрчлэгийг халамж системд шууд онлайнаар хандаад оруулаад тэрийг оруулахтай зэрэг шууд одоо онлайн системээр шууд хүүхдийн мөнгө нь олгогдоод явж байгаа гадаадд байгаа иргэдэд. За баярлалаа. Маш их баярлалаа. За одоо ингээд та бүхэн маань харсан бах тий. Энэ үйлчлэгээнүүд маань дандаа манай нийгмийн тодорхой зорилттой хэсгийн хүмүүсийн амьдралыг нь хялбарчлах төрийн үйлчлэгийг тэр хүмүүст илүү ойрхон хүргэх гэх мэтлэн чиглэлээр явж байгаа. Бүр нэрийн хуудас нь хүртэл тий. Ингээд барайл үсгийн юм товгортой байгааг хараад би аюу их одоо сэтгэл хөдлөж байна, баярлж байна. Тэгээ өмнө нь би ойлгодгүй байсан олон зүйлээ ойлгож байна. Ингээ хамгийн сүүлд би дахиад 2 үйлчлэгээтэй 2 газрын одоо үйлчлэгээтэй танилцуулмаар. Энэ нь болохоор миний бас хийдэг ажилтай маш холбоотой. Нэг нь болохоор хөдөлмөр эрхлэлт буюу одоо энэ ажилгүйдэл Монголд маш өргөн байгаа. Тэгвэл энэ залуучуудыг энэ хүмүүсийг ажилтай болгох чиглэлийн хөдөлмөр эрхлэлтийн газар. Нөгөөх нь болохоор сургалт үйлдвэрлэл буюу залуучуудыг хөгжүүлэх чиглэлийн 2 төрлийн газар байгаа. Энэ хоёрын үйлчлэгээтэй танилцъя. Сайн байна уу та? Сайн байна уу? За та ямар газрыг төлөвлөдөө ямар үйлчлэгээ үзүүлж байгаа вэ?
Би мэргэжлийн боловсрол сургалтын салбарыг төлөөлөд одоо мэргэжлийн боловсрол сургалтын салбарын үйл ажиллагаатай холбоотой тухайлбал Месүд политехник коллеж за бидний ярилц занснаар бол нөгөө төр сургалтын байгууллага буюу одоо мэргэжлийн сургалтын байгууллагын үйл ажиллагааны талаарх мэдээллийг одоо хүргэхээр зөв ажиллаж байна. За ингээд хүмүүс ойлгохгүй ингээ мэргэжлийн сургалт үйлдвэрлэл эмсүү гэхээр ингээ хүмүүс юрдөө ингээд буудахгүй байдаг байхгүй. Тэг яг би тэрийг юу гэж тайлбарламаар байдгийг гэхээр Монголд ингээд залуучууд 10 жилээ төгсөөд бүгдээрээ одоо төгсөөгүй ч байж болно шүү дээ. Тэ 8 дугаар ангиас бүгдээрээ л их сургуульд орох юм шиг боддог үгүй шүү дээ. Ингээд их оронд чинь маш олон төрлийн гоё мэргэжлүүд байна тэ. Мэргэжил бүхэн сайхан гэдэг. Хүн гагнуурчин болж болно, барилгачин болж болно, цахилгаанчин болж болно тэ. Олон төрлийн мэргэжлүүд байгаа. Энэ бүх мэргэжлүүдийг чинь заадаг, сургадаг коллежууд төвүүд байдаг. Тэгвэл одоо тэрний жишээ нь одоо за манайд оронтод байдаг манай дүү байлаа гэж бодъё. Одоо 8 дугаар ангийн хүүхд. Би тэгвэл дүүгээ яаж одоо мэргэжил эзэмшүүлэх вэ гэдэг одоо ямар сургуульд оруулах вэ гэж танаас асуувал та яаж зөвлөх вэ? Дорнод аймагт үйл ажиллагаа явуулж байгаа хоёр одоо мэргэжлийн боловсрол сургалтын байгууллага байгаа. За Дорнод Месүд, Дорнод политехник коллеж гэдэг. За тэгэхээр одоо нөгөө 9-р анги төгссөн хүүхдүүд маань 2.5 жилээр буюу нөгөө бүрэн дунд боловсролтой давхар мэргэжил эзэмшдэг ийм сургалтанд бас тэр хоёр сургуульд хамрагдах бас боломжтой байгаа. Зөв. За би бол одоо тэр хоёр сургуулийг бас санал болгох байна. Тэгээд тэр сургуультай холбогдох одоо арга замыг бид бас эндээс заагаад чиглүүлээд өгөх байна. Зөв. Тэгээ яаж хизээ эсэлтэн болох уу? Ямар материал бүрдүүлж өгөх үү гэдгийг шууд нэг сургуультай нь холбоод тэгээд тухайн хүн ямар мэргэжил сонирхож байна. Тухайн мэргэжлийн чиглэлээр нь бас зөвлөгөө өгөөд ингээд явах боломжтой байгаа гэсэн. Nice. За би дүүгээ ямар ч байсан Дорнотын политехникийн коллежид оруулъя. За утасны дугаарыг хэлье те. 1800 07 24 яг 24 гэдэг нь 24 цагийн хугацаанд энэ утас ажиллана. Гэхдээ шөнийн цагаар та залгах юм бол өөрийн чинь мэдээллийг бид нар энэ чинь бичиж аваад тэгээ өглөө эрт манай ажилтнууд маань ирээд таны асуудыг чинь шийдээд өөрлөв чи иргэд залгадаг ийм систем байгаа шүү. За миний хамгийн сүүлд ярих сайн байна уу? Холбогдсон баярлалаа. За сая нэг үйлчлэгээ үзүүлчих боллоо. Та аль газраас ямар үйлчлэгээ үзүүлж байгаа вэ? Би сая налах дүүргийн иргэн ганц төр гэж ажил хайж байгаа мужаа мэрэгчлэлтэй залуутай холбогдлоо. Тэгээд тухайн иргэндээ болохоор налах дүүргийн хөдөлмөр халамж үйлчлэгийн нийлэлцтэй хандаж хөдөлмөрийн зах зээлийн мэдээллийн нэгдсэн санд ажил хайгч иргэнээр бүртгүүлээд тухайн хилтэст бүртгэлтэй байгаа сул чөлөөтэй ажлын байрны мэдээлэлтэй танилцаад ажил зуршлагдах боломжтой гэдэг зөвлөгөөг өглөө. Тэгээд энэ дуудлагыг би налах дүүргийн хөдөлмөр халамж үйлчлэгийн хэлтс рүү шилжүүлчихлээ. За би саяны ойлгосноор бол хөдөлмөр эрхлэлтийг дэмжих, хөдөлмөр ажил хүмүүс хайх, тэгээ ажилд орох одоо бүх үйлчлэгийг тань руу залгаад шууд зөвлөгөөг нь аваад тэгээ холбогдох газартай нь холбогдчих юм тий. За одоо энэс саяны одоо энэ иргэнээс өөр ер нь тань дээр ирж байгаа түгээмэл асуултууд ч гэдэм үү, түгээмэл одоо хүмүүсийн мэдхийг хүсэж байгаа, авахыг хүсэж байгаа үйлчлэгүүд ямар үйлчлэг юм бэ? За ковидтой холбоотойгоор аж ахуйн нэгж байгууллагуудын оронтой цөөрсөн за үйл ажиллагааны хязгаарлагдсантай холбоотой ажилгүй иргэдийн мэдээлэл бол ирж байна. За тэгээ ажилгүйдийн тэтгэмж авах хүсэлтэй иргэдийн бас ирж байна. За жижиг зээлийн үйлчлэгээ бас ирж байна. За хөдөлмөр эрхлэлтийн дэмжих төсөлбөрүүдийн талаарх мэдээллүүдийг. Сая та жижиг зээл хэлнэ шүү дээ тий. Тэгэхээр одоо эн чинь бас нэг төрлийн гэртээ хуваараа хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүс тийм үү? Тэгэхээр энэ хүмүүс маань та нар руу яриад одоо бичил зээл гэдэг юм уу жижиг зээлийг авах боломж байгаа гэсэн үг үү? Байгаа. Манай одоо хөдөлмөр халамж үйлчлэгийн хэлцээр дамжуулаад Дэлхийн банктай хамтраад жижиг бичил зээлийн үйлчлэгээ явагдаж байгаа. За энэ зээлийн үйлчлэг нь болохоор 24 сарын хугацаатай жилийн 11 оны хүүтэй ажилгүй иргэн болон өрхийн үйлдвэрлэл эрхэлдэг. Тэгээд бас өрхийн бичил бизнес эрхэлдэг иргэдэд хамрагдсан 5-аас 10 хүртэлх сая төгрөгийн зээлийн үйлчлэгээ бол явагдаж байгаа. Банкар дамжуулаад явагдаж байгаа. Улаанбаатар хотод болохоор хаан болон төрийн банкар дамжуулж явагдаж байгаа. Супер. За танд маш их баярлалаа. За ямар ч хэсэг хөдөлмөр эрхлэлттэй холбоотой Монголд ажилтгууд маш их байгаа гэдэг боловч нөгөө талд нь маш их ажлын байр байж идэг. Энэ ажлын байруудыг манай хөдөлмөр эрхлэлтийн газрынхан маань ажилтгүй иргэдтэй холбогдоод 1800 07 24 утсаар ярингуут нь таны ур чадвар чи юу вэ? Ямар мэрэгчлэлтэй вэ гэдгийг нь судалж үзээд холбогдох ажлын байртай зуучлах ажлыг бас хийж байгаа юм байна. Энэ бол одоо гэдэг маш гоё үйлчлэгээнүүдийн нэг. Тэгээд иргэн та хаанаас ч хамаагүй тэгээ хөдөө орон нутгаас, аймаг сумаас, тэ Улаанбаатар хотын
захын оролтоос хаанаас ч хамаагүй ингээ холбогдож мэдээлэл авах боломжтой ийм гоё төв нэгдсэн байна. Сайн байна уу? Таныг 1800 Сайн байна уу? Таныг 1800 сонсож байна. 1800 сонсож байна. Танд юу гар туслах вэ? За ингээд та бүхэндээ цоо шинээр нэгдсэн Зайнаас Зөвлөн Туслах Төв буюу 1807-24 гэдэг шин төвийнхөө танилцуулгыг нэг бүрчлэн үйлчлэгчнүүдийг танилцууллаа. Бид нар төдийлөн анзаардаггүй байж магадгүй те нийгэмд маань олон төрлийн хэрэгцээтэй, шаардлагатай тийм зорилттой бүлгүүд байдаг. Тэр зорилттой бүлгүүд нь биднэртэй адилхан үйлчлэгийг авч чадахгүй байж магадгүй. Энэ хүмүүс нь хөдөө орон нутгийн хүмүүс те сонсголын харааны бэрхшээлтэй иргэд эсвэл гадаадад амьдарч байгаа монголчууд эсвэл одоо юу гэдэг ажилгүй байгаа бүр цаашлаад одоо тодорхой хэмжээний гэр бүлийн болон одоо хүүхдийн асуудал орцсон байгаа нийгмийн одоо хэсэг бүлэг хүмүүс. Энэ хүмүүстэй туслах ийм гоё шин инновацлог төсөл нэгдсэнд миний хувьд бол маш их баяртай байна. Та бүхэн мөн мэдж байгаа тийм 1800 гэдэг зөвхөн усны дугаар нь. Үүнээс гадна гадаад байгаа монголчууд эсвэл Монголын өнцөг булан бүрээс Viber холбогдож болж байна. Мөн цаашлаа дуудлага цэг имэн гэдэг гар утсан дээр вебсайтаар ороод шууд видео колл хийх боломжтой байна. Хөгжлийн бэрхшээлтэй эсвэл харааны ямар нэгэн сонсголын асуудалтай иргэд маань видеогоор дохооны хэлээр эсвэл өөр бусад төрлийн сувгуудаар өөрийнхөө төрийн үйлчлэгийг хүссэн газараас авах боломжийг ийхүү нээсэн сонирхолтой шинэ инновацлог төвийн танилцуулгыг та бүхэндээ хүргэж дууслаа. За энэхүү төслийг мэдээж нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн газрынхан маань хэрэгжүүлсэн байгаа. Нийгмийн хөдөлмөр нийгмийн хамгааллын яамтай хамтраад гол нь энэ төслийг хэрэгжүүлэхэд бүх тоног төхөөрөмж, програм хангамж болон энэ орчныг бүрдүүлсэн байгууллага Access System гэж байгууллагатаа бас маш их баярлалаа гэж энэ боломжийг ашиглаж уламжлалмаар байна. Ингээд та бүхэн маань үргэлжлүүлээд энэ төслийг санхүүжүүлсэн Японы засгийн газрын төлөөлөгчийн мэдчилгээг хүлээж авч үзээрэй. Бүгдэнд маш их баярлалаа. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Япон улсын эдийн сайд Кобаяши Хироюки байна. Япон улсын засгийн газар нэгдсэн үндэсний байгууллагын хэнэгч өргөдөх хөгжил буюу НÚБХХ-ийн Left Behind Oriando нэгдэн төгтөбөртэй хөгжлийн зорилгоодыг хэрэгжүүлэхийн тулд хамтран зүтгэж байна. НÚБХ-ийн хөгжлийн хөтөлбөрөөс Монгол улсад хэрэгжүүлж байгаа КОВИД-19 цар тахараас үүдэртэй нийгэм эдийн засгийн нөлөөллийг бууруулахад хүртээмжтэй салбар хоорондын уялдаатай хариу арга хэмжээ авахны тусарт Япон улсын засгийн газар 1 сая 200 мянган ам долларын санхүүжилттэй дэмжлэг үзүүлсэн. КОВИД-19 цар тахарын нөлөөлөөр үйл ажиллагаа хязгаарлагдмаар байгаа өнөөгийн нөхцөлд НФ төсвийн чухал бүрэлдэхүүн хэсгийн нэг болох Зайнаас Зөвлөн Туслах Төвийг байгуулсан нийгмийн хамгаалалт хөтөлбөрийн яам болон НҮБХ-ийн хөгжлийн хөтөлбөрийн холбогдох хүмүүст байр хүргэж байгааг минь хүрэн авна. КОВИД-19 цар тахарын нөлөөлөөр бидний амьдарал ихээхэн өөрчлөгдөж байна. Тэр дундаа нийгмийн эмзэг брэгийнхэн НХ норонд урдохнон их байна. НХ Зайнаас Зөвлөн Туслах Төвийн шинэ байгуулагч дуудлагын төбөр дамжуулан нийгмийн эмзэг брэгийн охид эмэгтэйчүүд хүүхдүүд ярангуяа ядуу айр урхийн хүмүүс нийгмийн харамжийн үржилгээг авахад эрүү хялбар бүргэж байгаа юм а. НХ төвийн үйл ажиллагаа Монгол улсад эрүү сайхан нийгмийг бүтээхэд хобби нэмрээ өрөөрөн гэдэгт найдаж байна. Анхаарал тавьсанд баярлалаа.